Ирүү шүүлт явуулсан байж болцошгүй гэж үзвэл гэж. Ирүү шүүлт гэдэг чинь нэг талаас ирүүгээ хуулиар гэмт хэрэг. Гэмт хэргийн шүүгэл тогтоод гэмэлт. Комисс тогтоохгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт гэвэл би бол алуурчны өмгөөлөгч хийж байгаагүй баг. Шулуу хуйлга хохирогчийн өмгөөлөгч хийдэг байсан. Хохирогчдыг хохирохгүй байвал сайн байгаа мэлт. Одоо сүүлийн үед бол энэ мөрдөн байцагч нар ажил хийж болохоо байсан. Авилгалтай тэмцэх нэг нөхөрөө АТГ-гийн одоо авилгалтай тэмцэх газрын мөрдөн байцаагч гайлын байцаагчийг гардаж барьж авсан. Тэгсэн нөгөө хүн юу гэж хэлж байгааг гэвэл усан дотор нэг сонийм хийдсэн учраас би хэрэгээ үлээдсэн гэд. Одоо мансууруулах ч юм уу нэг юм хийгээл тэгэл амаараа дуурал хэрэгээ үлээдсэн гэд. Нөгөө авилгалтай тэмцэхийн нөхрийг эргээгээд ирүү шүлтгээр шалгах гэд яваад одоо тэгээ яах вэ нөгөө шалгахгүй болохгүй. А тэр бол авилгал авсан нь мөн бахгүй. Тэгэл ингээл хуулийн байгууллагаар тоглоод байна л та. Дэлхийн бүх жишгт хэрвээ ямар ч хэрэг хийгээгүй бол 1 минут ч гэсэн хүнийг хорж барих хориотой. Ямар ч хэрэг хийгээгүй. А хэрэг хийсэн бол тэр чинь хүн эмчийн сэтгэл нь хөдлөн штт. Уур нь хөрн штт. Өөрийнх нь үр хүүхчийг хүнийг хүчиндээ тарчээд тастаад одоо жишээлбэл миний санджаагаар бол зах дээр очиж цүнхэндээ хийгээд тайдсан байсан штт. Бүр зүү бусаар хүчрхийлээд шүү. Өөршгөн хүүхдүүдийг одоо юу гэх юм 2-3 хүүхдийг бүлгэлж хүчинцэн ирэг байдаг шин. Энэ бас энэ 461-д чинь дандаа нэг ариухан хүмүүс байхгүй, шорон дандаа ариухан хүмүүс суудгүй. Зэрлэг аимшигтай хүмүүс байдаг. Тэгээд тэд нар юу вэ гэвэл прокурорын мөрдөнгөө нэг балаа байгуулга байсан. Би балаа гэд хэлчихэе шуудхаа. Манайхан нэг ариун байгуулга байсан юм шиг л яриад байдаг. Прокуроруудыг л хаанчлуулдаг болохоос биш. Яг үндэ дээ бол гүйлсдэг ажил явуулдаг учраас өөр шүүгчдийн авилгалын эрг илэрдэггүй байсан. Өнөөдөр авилгалтай тэмцэхтэй харин татан буулгаад нийлүүлсний ачаар авилгалтай тэмцэх газар жишээлбэл шүүгчдийн авилгалын эргийг илрүүлсэн гүйцэтгэх ажлаар тогтооч. Хэдэн жилд тийм хэрэг илэрч ирсэн. 95% нь нэг цагдаагийн нэг буруу зөрүү хайрцсан инээ тэрэ юмыг шалгадаг байснаас авилгалын томоохон энэ хуулийн байгууллагын томоохон прокурор шүүхийн томоохон эргүүдийг илрүүлж ирсэн байхгүй. Тэгэхээр одоо сүүлийн үед нэг авилгалтай тэмцэх гэдэг нэг байгуулгыг л одоо гутаах гэсэн доромжлох гэсэн тийм одоо хандлага а нөгөө талаас мөрдөн байцаагчид 50 ажил хийж болох одоо байцын шидэхүүлэн дээр байна л да тулгаж байцаахыг хориглоно гэд. Гү чи энэ харда авцсан л байж тэгэл нэг зураг үзүүлдэг шít. Өөр юу гэх юм нөгөө хүн нь тэгэн гута өө намайг мэдчихсэн байх гэл хэрэгэ үлээдэг шít. Одоо бол тулгахгүй гэж одоо тийм ойлголт явчих. Хөдлөхгүй байх хэрэгтэй л да би бол ойлгож байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар би бас энэ 20 хэдэн жил хуулийн ажил хийсэн болохоор энэ одоо алуурчдыг өмгөөлөхийн тулд гэмт хэрэгтнүүдэд хайртай болсон юм аашаа энэ ерөөсөө л ингээл нэг хуулийн байгууллага дандаа гутаахсан, доромжлох гсэн, унгаах гсэн мэдээж болохгүй өдггүй янз бүрийн хүмүүс байхад би үгүйсэхгүй. А тэгтээ тэд өөрийнхөө үр хүүхдийн төлөө эсвэл өөрийнхөө хувийн эрх ашигаараа хүний хэргийг илрүүлэх гэгүй шүү дээ. Монгол улсын өмнө тангараг өргөөл соёмтой болоод зарим нь албан тушаал хэтрүүлээ, эрх мэдлээ хэтрүүлээл за бүдүүлээр л залхааж байгаа ч хамаагүй хэрэгээ араас явал нотлохгүй л явдаг шүү дээ. Нотолдог. Шүүхэн тогтоодог. Тогтооцсон байх ч л одоо ингээл тал талаас явал 4 настай 6 настай хүүхдийг шатааж алдсан хүнийг л өмөрөөд байгаа юм. Би тэр ерөөс ойлгодгүй. 6 настай хүүхдийг 2007 шатаад үтсэн. Тэгэхэр л одоо тэр хүнтэй ариухан харьцсангүй, гоё харьцсангүй, хөөрхөн байлгасангүй гэл манай Тэгвэл